우리 아롱 리트게리 우디 고차사 두치 후르테 함테 하르츠카 이티겔린 바트로딘 부하이 함미수딘 두그네스테리 예르치오다 이티겔만 비디님들 가염식대 주의기 압치르테 야가 이티겔만 비디님들 가염식대 여러볼신 주의기 압치르테 이티겔만 야치 비디니 기초 접승 나왕토다 후치극대고 테르토하 예르치오다 이슬레 고치두가리 이시르데레 요슈와 토하 예르치오다 이티겔데레 이리 흑인, 이름이, 덧은 어드린 도시, 도일스니 달아, 그를 놓지. 에젠볼강, 요시와 힐슨 쇼게. 이리 흑버티, 에지테흔이 오문, 이즈랄 흑무스다. 인게치 남주오다 그 통계질슨. 단어로 연이 오문, 이렇게 되죠도만 흡주 흔둘, 되질슨 쇼게. 이렇게 되죠도, 동안에 우리 나인 히히 이렇게 돼. 아르네 흡주 흔둘, 힘보, 나인데 어르치 찾고. 이런 흡주 흔둘, 딩, 메짜사, 히힘보. 바로 그 도서헌을 구이치 찾, 아질치 찾고 쇼게. 아르네 이젠 여리 호드로 야훈이 오면 이스라엘 지르고도록 하는지 단어 흡지 군두우대 그 통계지 도시하신 바다. 뭔 단어 여리 호드에 도서 호는 그 도르시 우드르드 니 오다 도덕대 흐드르드 도든 오다 저희로 알락 통계지 있습니다. 지메구의 알락 통계지 있습니다. 이렇게 이미크대 나스대 나스대 후무스 후후 하마구의 대래 지메구의 알락 저희로 알락 통계지 있습니다. 자, 이 우기기 요시아고요, 이스라엘 아르토무 선승 우이, 야마쿠 사나크트슨 보도, 야마르 선임비, 승, 세티길 투르슨 베하. 임 보르칸 야마르 아임식대 보르칸임비, 유로스 보르칸이 어르그 차트코이 베슨 베하. 그때, 요시아고요, 이스라엘 아르토무, 이치니 우군, 이티게지, 동을고 할 때, 에스나라, 아임식대, 야라티, 암스슨 쇼데. 자, 비디니 엠드르 이임주이 베하 보르칸. 비디니 엠드르트는 호비드 여리 호틱 오자크 보듬스테 쇼디 테르위티 보르칸트 나이드치 보르칸이 우군데 이티기신 보 이임 야사티 나이고락 보듬스테 지름다 보르칸 선인 선인 유스테 그때 테르위티 오른 보틀 사나가라 메리공하나라 슈흑구 접근 보르칸이 보틀 사나가라 보틀 히르데 몽 우흑두치 보르칸이 우군데 어르 히르 이임 이티기르만 신기 이티기르 이임 세티기르만 진히 이치기릭 압치르드. 다다라코 친구끼리 이시르데를 하르킨데 라합인 토하이르드. 라합게디기 미크티쿤만 양한 미크티쿤베선 쇼테 여리흑버틴 양한 인베선. 아르네 양한 라합 이스라엘인 박노치디 부댕 접시어지 지리닉 노우선 쇼테 고친얘기 감탈이 이치길레레 양한 인 라합 토르쇼로디 아마르케왕 저칠스니 바라 돌고르구이 хүмүүстэй хамт эм үрэгтэйгүй юм. Рахаб маань дуулгаваргүй хүмүүстэй хамт эм үрэгтэйгүй. Тэдэнтэй адил байгаагүй гэсэн үг юм. Рахаб дуулгавартай байсан гэсэн үг. Эцэг Рахаб нигүслийг өгсөн. Рахаб янхан ийм шиг эмдэрсэн харни. Нэгэн цаг Бурханы сэм мэдээ сонссон шүү дээ. Бурханы ард түмэн Израилийн тухай сонссон. Израиль маны хот руу ирнэ гэж сонссон. Ялангуяа түүний Израильчуудын эзэн бурхан хүчтэй нэгэн агуу нэгэн гэргийг сонсож би бурханаараа аврагдмаар байна гэсэн хүсэл төрсөн шүү. Тийм учраас Израилийн тагнуучдын харангуй түүнд тусалсан байна. Хэрвээ түүнд тусалсан бол өөрийн хувьд маш том хөөрөл амсах боломжтой байгааг мэдсэн харни. Бурханы хаанчлал, Бурханы төлөө үйлчлэх нь илүү чухал, илүү үнэтэй гэдгийг мэдсэн болохоор жилээс гаргаад өөрийн амьдралын хувьд ямар нэгэн хөдөлгөөн байсан чи би энэ хүмүүст тусалж би Бурханаараа аврагдах хэрэгтэй гэсэн сэтгэлтэй байсан. Дахин хэлбэл Ерих хотын хаанаас илүү Бурханаас эмээхгүй нэгэн байсан гэсэн үг юм. Эцсийн өдрөд итгэгчид олон янзны аавчлал, эрэлшил амсах болно. Тэр үед итгэгч тусалдаг хүмүүс гарч ирэх болно. Рахаб шиг. Эзэн тэр хүнийг ерөх болно. Мөн эзэн тэр хүнийг аврах болно. Сара 32-оос 38 хүрлээ. Шүүгчдэг буюу шүүгчдийн дараа гарч ирсэн итгэлийн баатруудын тухай ярьж байна. 32-ыг хамтаарай. Би бас юу ярих вэ? Хэрвээ би Гидеон, Бара, Самсун, Ибта, Давид, Самуэль болон иш үзүүлэгчдийн тухай эргүүл надад чаг үлцэх. За Гидеон гэх юм бол тавдах шүүгч юм. Мидиан чиргүүдийг ялсан шүү дээ. Шүүгчид 7 дугаар бүлэг дээрэ бичигдсэн байна. Бара, Барак 4 дэх
Шүүгч юм. Ханаан цутаас Израильд аварсан байна. Шүүгчийн төрөлгөр бүлэг дээрээ ярьж байна. Дараа Самсон зураг атлах шүүгч юм. Маш том хүч чадлаараа филистимчүүдийг устгасан шүү дээ. Тэр тухайн шүүгчид 13-аас 16 хүртэл бичигдсэн байна. Дараа Ивда тавдах шүүгч байсан бөгөөд Ивда маань Гилеад эрэг хүний хутаж хүүхэд байж тэнүүлэгч болоод амьдэрсэн. Харин эцний дуудлагыг аваад үүний амьдрал маань чан өөр болсон. Аммунчуудыг дийлж Израилийг авсан шүүгч шүүгчид 11, 12 дугаар бүлэг дээр бичигдсэн. Дараа Давид, Самуэль олон иш үжүүлэгчид бүгдээрээ итгэлээрээ амьдсан гэж ярьж байна. За 33-ыг харъя. Тэд итгэлээрээ хаанчлалуудыг эжилж зөв байралыг үйлдэв. Амлуултад хурч арслан арслангуудын амийг хаач гэж хэлсэн. Итгэлээр хаанчлалуудыг эжилж гэж хэлсэн. Хин байсан бэ? Йошуа ч шүүгчид Давид итгэлээрээ хаанчлалуудыг эжилсэн байна. Айнд оржоод ялалтыг байгуулсан шүү дээ. Дараа зөв байралыг үйлдсэн гэж хэлсэн байна. Зөв байрал гэх юм бол Бурханы мөн чанар шүү дээ. Бурханы шударга юус үнэн зөвөөр захирсан гэсэн үг юм. Шүүгчид ч Давид хаан ч бидний Бурханы шударга юус үнэн зөвөөр захирсан. Ялангуяа Давид хаан Бурханы шударга юус үнэн зөвөөр захирсныг ярьж байна. Амлалтуудад хурч гэж хэлсэн байна. Тухайн үед тэдэнд өгөгдсөн Бурханы амлалт би чамд ялалтыг өгнө гэсэн тэр Бурханы амлалтуудыг бийлж амссан гэсэн үг. Дараа арслангуудын амийг хаасан гэж хэлсэн байна. Санаанд өрж байгаа хүн байна уу? Даниэл шүү дээ. Даниэл арслангийн агуур орсон харны эзэн түнд эм үдээсэн шүү. Дараа 34-р ишрэлийг харъя. Галын хүчийг унтран эрдний ирээс райлж уурайгаас хүчрэхийг болгодож дайн булартаанд зэрэгчин харин дайчидыг буулган авч байла. Итгэлийн баатрууд бүгдээр ингэж эмгэрсэн шүү. Галын хүчийг унтран санан дөржаг хүн байна. Даниэлийн өрөвн найжууд юм. Садрак, Месак, Абеннуго. Тэд нар эцэнд итгэсэн, эцний аргаараа эмдэрсэн дараа гал орхоор болсон. Харин эцэн тэнгэр элчиг илгээгээд маш халтун байгаа тэр гал дундаас Даниэлийн өрөвн найжуудыг аварсан шүү дээ. Элдний ирээс зайлж, элдээс тэднийг аварсан гэсэн. Эцэнд итгэсэн хүмүүс эцэн аварсан шүү дээ. Эцэн Элиад аварсан. Исбел Ахабаны ихнэр Исбел Элиад алтан гэж зүтгэсэн харин эцэн Элиад Исбелээс хамгаалсан шүү. Саул хаан Давидыг алтан гэж зүтгэсэн харин эцэн Давид хааныг хамгаалсан байгаа байхгүй юу? Дараа Уурайгаас хүчрэхийг болгож гэж хэлсэн. Үүнээрээ Саул дөрөй Уурай байсна. Эцэн тэрийг хүчрэхийг болгож хэрэгэлсэн гэсэн үг. Жишээ хин бол Гидеон. Гидеон гэх юм бол Мунасе өвгийн хүн байна. Тухайн үед Мунас өвөг гэх юм бол хамгийн хүчгүй өвөг байсан байхгүй. Харин эцэг хамгийн хүчгүй өвөгөөс айж байсан Гидеоныг сонгосон шүү дээ. Хамгийн суул байсан Уурай байсан Гидеоныг эцэг хэрэглээчтэй хэрэглэсэн гэсэн. Дараа Самсон ямар байсан бэ? Эцний үгэнд ороогүй эмэгтэй хүний хайрлан завхаарлан хүчийг алдсан харин эцэг түүнийг хэрхэн хэрэглэсэн шүү дээ. Уурай гасаа хүчрэхийг болгосон. Дараа шүүгчдийн дунд Эху гэдэг хүн байгаа. Тэр хүн маань зүүн гарыг хэрэгэлдэг хүн. Яг зүүн гарыг хэрэгэлдсэн байх гэхээр баруун гарын хувьд тахир дутуу байсан гэж байна. Ийм тахир дутуу хүнийг эзэн хүчтэй хэрэгэлсэн шүү дээ. Хисги хаан ямар байсан бэ? Өвчнөөс болоод баг үхүү гэж байсан харин эзэн түүнийг дахин амьдуулж Хисги хааныг хэрэгэлсэн. Эстер ингийн нэг эвэктэй байсан а эзнийг хатан болгож түүнийг чтэй эзэн хэрэгэлснийг бид мэднэ. За дараа дайн туралдаанд зэрэгчин харин дайчидыг уулган авч байсан тийм ээ шүүгч Йошуа Давид хүртэл эцэг тэрэнд ялалтыг өгсөн байна. Яг л тийм эцэгд итгэсэн учраас үл харагдаж байгаа эцэгд итгэсэн нүдэнд харагдаж байгаа айс нуудаас айхгүй үл харагдаж байгаа бурхан итгэсэн учраас дараа 35-ыг харъя. Эмэгтэйчүүд өөрсдийн гэстийг амлалтаараа буцан авч байв. Цэрэм хүмүүс илүү дээр амлалтанд бүрхийн тулд зэрэгтийг бүлдэж аваалгүй амлагдсан. Өөрсдийн үгэгстийг амлалтаараа буцан авсан хүмүүс хэн байсан бэ? Элдиа үед Сарбат билэвсэн эмэгтэй. Элиса үед Сүнэм газар эмэгтэй байсан.
Тэдний хүүхэд үгсэн харнэ. Элиагаараа, Элисагаараа дахин амьдыг амсаж байна. Шин гэрийн үед хэн байсан бэ? Найн хотын Элипсэн эмэгтэй. Бас өөрийн хүү үгсэн харнэ. Есүс түүний хүү амьд үүсэж байна. Назар, Назарын эгч наар Марга, Мария ч Есүс Христийг дамжуулаад дахин амьдсан Назарыг харсан шүү дээ. Дахин амьдыг амсан байгаагүй. Элч Паул мөн Дурга гэргийн эмэгтэй хүн Петрийг дамжуулаад дахин амьдсан шүү дээ. Петр Дурга гэргийн эмэгтэй хүнийг дахин амьд үүсэн байна. За ийм юм ихтэйч үгсэн харнэ дахин амьдыг амсан. Зарим хүмүүс илүү дээр амлалтанд бүхин тууд жирэгдийг хүлээж авахгүй хамлагдсан байна. Хуучин гэрийн үйнээс өнө хүртэл олон итгэгчид жовлон дотор байгаа. Яг илүү дээр амлалтанд бүхин тууд байсан юм. Тийм учраас хичүү жовлон бэршээл аавчлаг байгаа ч гэсэн итгэлээрээ даваа хөө 36 дээрээ жирэм нь дурмжлагдсан, ашуурдагдсан, тийм бас гинжгдсэн, хоригдсан байлаа гэж хэлсэн. Хуучин гэрийн хувьд Еремия шүлжүүлээ гэж. Бурханы үгийг дамжуулахдаа барагдаж шуранд орсон шүү. Шин гэрийн үед Есүс бидний төлөө ашуурд гинжлэгдсэн, дурмжлагдсан, хоригдсан шүү. Есүсийн шагнаар бүдээр тэгэж амьдсан буюу Паул хүртэл тэгэж амьдсан. Паул Есүс Христийс болоод юдэ хүмүүсээрээ жотуулсан, их жотуулсан. Хуучин долоонд ирж байна. Тэд чулуугаараа шүтүүлэн, сөрөгдөж, хөрөөгдөн, эрдэнд хөнөөгдөж, хөл ямааны арс нөмөрн яаж, өөсөн харж байна, зөвж ад үүжгэж. Түүхэн өмөн шишин бол Еремия чулуугаараа шүтүүлсэн гэж хэлдэг. Мөн та нар Стефан мэдж байгаа шүү дээ. Чулуугаараа шүтүүлэн, эцний төлөө үгсэн шүү. Ишая шүлжүүлэгч хөрөөгдөн үгсэн гэж ярьдаг. Зарим хүмүүс сөрөгдсөн, элдэнд хөнөөгдсөн. 34 дэх шил дээр гарч байгаа юм шиг зарим хүмүүс элдээсээ аврагдж хамгаалагдсан. Гэхдээ зарим хүмүүс маань эцний төлөө элдэнд хөнөөгдөж үгсэн байна. Хөн ямааны ардс нөмөрн явж, хөөсөн тарчиг байн зөвж ад үүжгэдэжээ. Хуучин гэрийн Элия, Элиса тэгж эмэрсэн. Шин гэрийн үед баптизм Йохан ямааны арьс нөмөр явсан шүү дээ. Хуучин эмийг хари хэд чөл уул агуй болоод газрын нүх сүвэрэ тэнүүлэн байлаа. Хавчлага байгаа болохоор гэртээ бэж чадахгүй шөлдрөө уул руу агуй руу ороод амьдэрсэн гэсэн үг. Ромд Ромын хотын газар дээр катакомб гэдэг газар байгаад тэр газар маань тэр чигээрээ бурш байна. Харин буршинд амьдэрсэн шүү. Зарим хүмүүс маань Каппадокия Сүргийн одоо нэгэн газар Каппадокия гэсэн газар байгаад тэр арк агу хат дотор нүхийг гаргаад эсвэл газар дээр хотыг байгуулаад амьдэрсэн. Тэнгэр бүдээр Есүс Христээс болоод итгэлийг хамгаалах юм бол тэгэж амьдэрсэн шүү дээ. Каппадокия очих юм бол газар дээр хот байна. Мөн хат дотор хүмүүс амьдэрсэн шүү дээ. Тухайн үед 500 мянган хүн энд амьдэрсэн гэж хэлдэг. За, энэ хүмүүс маань бүгдээрээ хаямшигт итгэлтэй хүмүүс. Тийм учраас дэлхий тэрийг дийлж чадахгүй гэж үздэг. 38-аас 40 хүртэл баг дүгнэлт мэйгаар ярьж тэд нар аагүй гаямшигт итгэлтэй байсан болохоор ердөнч тэднийг дийлж чадсангүй гэж. Тийм учраас итгэлээр эмж байгаа хүмүүс нөхөдтэй хавчлаад бэршээл ямар ч асуурал болохгүй. Ердөнч нь хансаг ямар нэгэн зүйл маань тэдний шүлгсэй итгэлийг улааж чаддаггүй. Яг л тэд юуазмд итгэлтэй. Эцэг миний төлөө мөнхийн хаанчлалтыг бэлтсэн, мөнхийн гэрэг бэлтсэн гэсэн итгэл байгуулж байгаа. Ийм итгэлтэй хүмүүс Бурханы хүчийг амсан байна. Ямар хүч ертөнц дийлж чадахгүй гаймшигт хүч чадварч юу вэ? Гаймшигт зүйлийг бий болгодог хүч чадвар биш. Үхтээс илүү хүчтэй хүч чадвар байгаагүй юу? Дахин хэлбэл дахин амьлтын хүч чадвар. Мэдээж ийм итгэл маань үхлээсээ илүү хүчтэй байгаа. Дахин амьлтын хүч чадвар хэдийн байсан. Бидэнд жишээ харуулж байгаа. Бидний төсөө итгэлгэрийн юм бол ийм хүч чадвартай болох
гаямшигт зүйлийг үйлдэх хүч, ахин амьлтын хүч чадвар. Ертөнч дийлж чадахгүй гаямшигт хүч чадлыг эзэн бидэнд өгөх болно. 39-р ишлэлдэр ингэж ярьж байна. Итгэлээр тэд бүгдээрээ сайн тэрчлэлийг олоод амлагдсны хүлээн аваагүй ажи. 33-р ишлэлдэр амлагдлыг авсан ардны 39-р ишлэлдэр амлагдсны хүлээн аваагүй гэж хэлдэг. Алдаа бичгдсэн юм шиг харагдаж байна. Харин үнэндээ тийм биш юм. Амлагдсан агуулга нари өндөө юм. 33-р ишлэлдэр гарч байгаа амлагт маань хоб хүнд өгч байгаа бурхан амлагт юм. 39-р ишлэлдэр бичгдсэн бурханы амлагт маань бүх хүмүүст өгч байгаа бурханы амлагт шүү дээ. Дахин хэлбэл бурханы сэм мэдээ. Есүс Христээр дамжуулаад болгогч үү. Есүс Христийн сэм мэдээг дамжуулаад бүх үндэстэн бүх хүмүүс аврагдагч үеийн тухай ирж байгаа. Тэгэх юм бол яг хуучин гэрийн үед итгэлийн бааtruуд амьдарч байхдаа Давид хааны үед яг Есүс Христ ирээгүй. Есүс Христээр дамжуулаад бүх хүмүүсийг аврааггүй юм бэ. Бурханы цаг нарэ болоогүй учраас юм. 2000 жилийн өмнө Есүс Христ Бурханы амлалтын дагуу энэ дэлхийд ирж бүх хүмүүсийн төлөө загамайд нас барч дахин амьдсан шүү дээ. Дараа арийн шүнсийг бидэнд чутгаж өгсөн. Тийм учраас эцсийн өдрөд амьдарч байгаа бидний хувьд Бурханы амлалтыг авсан гэж хэлэх хөл. Арийн шүнсний үед амьдарч байгаа хүмүүс Бурханы амлалтыг авсан, харсан, амссан гэд хэлэх боломжтой. Яг арийн шүнсний үед итгэгч ийм амлалтыг зөвшөөрсөн. Арийн шүнсийг авсан итгэгч гэх юм бол чуулган гэж хэлэх хөл. Есүс Христээр дамжуулаад Христийн чуулган энэ газарт бий болсон бөгөөд эцэг чуулганаар дамжуулаад Бурханы амлалтыг 100% биелүүлэхээр шийдсэн. Энэ нь эзний төлөвлөгөө юм. Тийм ээ. Эзэн бидний чуулганаар дуудсан. Тийм учраас бид нар үнээр ерөгдсөн хүмүүс юм. Чуулганд өгсөн Бурханы альц нь хараа Бурханы аагу захирамж юу юм бэ? Бүх үндэснүүд сэмэрэ түгэх хэрэгтэй юм. Чуулган Бурханы үгийн дагуу туулгарт ивэж бүх үндэстэн сэмэрэ түгэх юм бол Бурханы аврал маань 100% биелэгдэж энэ газарын түүхэн дуусах бол. Дараа нь Есүс Христ дахин ирэх болно. Харьцаг хүмүүс ээ. Чуулган болсон бид итгэлийн бааtruудын итгэлийг дуурайж, сурж бид нар ч гэсэн ялалтыг байгуулах бол тугай Бурханы амлалтуудыг 100% биелүүлэх бол тугай. Энэ гаямчтай чуулган та болосыг нь Есүс нэрээрээ ёроч.